За хүний шүүхэс өмнө ялдаг энэ одоо явдал бол үнэхээр нэлээд түгээмэл болсон. За тэгээд энэ маань бас нэг талаараа одоо шүүхснэрт одоо нөлөөлөх ийм одоо үр даврыг бий болгож байна гэдэг энэ нөхцөл байдал бол ажиглагдж байгаа. А энэ бол нөө сошиал медиа гэж ярьдаг энэ олон нийтийн мэдээллийн хэрэгсэл ингээд эрчимтэй ингээд хэрэглэн нэвтэрсэн энэ технологийн хөгжилтэй шууд холбоотой гарч ирсэн. А энийг одоогийн байдлаар яаж зохистой, ямар хэлбэрээр, ямар хүрээнд шийдвэрлэх талаар олон улсч гэсэндээ бол яг тодорхой ингээд гаргалгаа шийд гарсан гэж үзэхгүй харахгүй байгаа. Тэр энийг бол бас бид нар шийдэх ёстой. Нэг талаараа бидэнд бол хүний мэдэх үндсэн эрхийн асуудал яригддаг. А нөгөө талаараа нөгөө хүний эрх чөлөөний асуудал яригддаг. А шудраг осны асуудал яригддаг учраас энэ дээр бид нар бас нарийн үс хэрэгтэй, үр дагаврын бас нарийн тооцох хэрэгтэй ямар нөлөөлөл үзүүлж байгаа. А баланс нь хаана байх вэ гэдэг дээр бол бас нарийн судлахгүй бол энэ бол шин гарч ирсэн бас ганц Монгол биш бусад газар гэсэн толгомж байгаа асуудал. Өөрөөр хэлбэл сошиал дээр биднээс хамааргүй хамааралгүйгээр энэ асуудал мэдээлэл болоод ингээд одоо ингээд хөөсрөд явдаг. А тэгээ энэ одоо эргээд яг шүүхчтэй нөлөөлөх энэ нөхцөл байдлыг үрдүүлж явах ийм одоо магадaltaй болцшихгүй гэсэн ийм одоо айдас бол байгаа. А ер нь бол таны хэлдгээр бол шүүхийн шийдвэр гараагүй тохиолдолд хэнийг ч одоо гин буруутаа тооцож үл болно гэсэн энэ зарчим бол хэвээрээ явна. Энэ бол хадгалагдана. А эрх нь хэрвээ зөрчигдсэн байх юм бол хохирлыг бол тухайн одоо зөрчсөн буруутаа одоо этгээдээс бол хохирлыг гаргуулах, нэхэмжлэх одоо бүрэн боломжтой гэж харж байгаа. Иргэний журмаар шүүхэд нэхэмжил гаргаад хэрвээ хууль бус шийдвэр альсгүй хууль бус байдлаар хуулиас гадуур одоо баримтлагдаад хэрвээ энэ эрхчлөлийн хязгаарлагдсан бол хохирлоо нэхэмжлэх бүрэн эрхтэй. Энэ нь бол иргэний хуулиараа бол зохицуулсан байгаа гэж харж байгаа.